Бүгд Найрамдах Монгол Ард Улсын хөгжил дэвшлийн 44 жил маршал Юмжаагийн сэдэн балын он жилүүд байлаа. Эрүүл мэндийн салбар хөгжиж, хүн амын тоо 2 саяд хүрч, бүх нийтээр бичиг үсэгт гэгээрч, төр улсаа сэргээн мандуулсан эх орончдын 50 жилийн тэмцлийг Нэгдсэн Үндэстний байгууллагаар хүлээн зөвшөөрүүлж, олон улсын сансар судлалын хөтөлбөрт Монгол сансрын нисгэгч оролцож, ардын арми орчин үеийн хүчирхэг зэвсэгтэй хөдөө аж ахуй, аж үйлдвэр, соёл урлагийн хөгжил оргил үедээ хүрсэн билээ.